За, тун удахгүй бидний уламжлалт баяр болох сар шинийн баяр айлчлан ирэх гэж байна. За, энэ өдрүүдэд бол мэдээж манай үзэгчид маань ялангуяа гэрээ эзэгтэй нар маань бол эдээ шүүсээ бэлтгээд, за ялангуяа одоо сар шинийнхээ буузыг бэлтгэх гээд тун завгүй байгаа хаа гэж бодож байна. За, тэгвэл таны яг энэ их эд ажлын хажуугаар таны цаг завыг хэмнэх, за мөн дээрэс нь одоо таны сонголтонд тань тус нэмэр болох үүднээс TV Market-ийн хамт олон, за хүнсний манлай үйлдвэрлэгч Мах Маркет компани за Нүнжиг брендийн буузыг санал болгож танилцуулах гэж байна. За, тэгэхээр ерөнхийдөө бол 2001 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа Мах Маркет компани нь өдгөө за үйл ажиллагаагаа улам бүр өргөжүүлсээр олон улсын стандартад нийцсэн, олон улсад хүртэл хүлээн зөвшөөрөгдөхүйц одоо аж үйлдвэр болон одоо хөгжиж байгаа гэдгийг үзэгч та бүхэн бол надаар хэлүүлэлтгүй маш сайн мэдж байгаа ах гэж бодож байна. Тэгвэл одоо Мах Маркет компаниас үйлдвэрлэн гаргаж байгаа эдгээр одоо Нүнжиг брендийн үхэр болоод хонины махаар хийсэн буузнууд нь сар шинийн баяраар таныг одоо ирсэн зочдынхоо өмнө нүүр улайхааргүй байхаар амт чанар сайтай, за мөн дээрэс нь хамгийн гол нь цэвэр аюулгүй орчинд үйлдвэрлэгдсэн одоо яг стандартын дагуу үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүнүүд гэдгийг бол дуулгахад таатай байна. За, ерөнхийдөө сүүлийн жилүүдэд хүмүүс маань маш их одоо ажилтай завгүй болсон учраас одоо буузаа хийхэд оройтдог. За, эсвэл одоо орон сууцнд амьдардаг айл өрхүүд маань буузаа хийсэн ч одоо хөлдөөх газар олдохгүй гэдэг шалтгаанаар, за бүр цаашлбал одоо Улаанбаатар хотынхны хувьд бол одоо нөгөө их утаанаас шалтгаалаад хийсэн буузанд нь амт үнэр орох зэрэг асуудлууд үүдэн гардаг учраас одоо бэлэн одоо зах зээл дээр худалдаалагдаж байгаа үйлдвэрийн буузнуудаас сонголтоо хийхийг бол одоо манай хэрэглэгчид бол билээд их эрмэлзэж одоо сонирхох болсон шүү дээ. Тэгвэл одоо яг одоо зах зээл дээр худалдаалагдаж байгаа олон төрлийн одоо бэлэн буузнуудаас яг аль нь илүү чанартай, за яг цэвэр орчинд үйлдвэрлэгдэж байна, амт чанар хэр вэ гэдгийг бол сонгож чадахгүй эргэлзэх тохиолдол байдаг шүү дээ. Тэгвэл үзэгч та бүхэнд санал болгож байгаа эдгээр одоо Нүнжиг брендийн хонь болоод үхрийн махаар хийсэн буузнууд нь одоо яг л гэртээ хийсэн бууз мэт одоо маш амт чанар сайтай. За, хамгийн гол нь маш цэвэр орчинд яг стандартын дагуу үйлдвэрлэгддэг гэдгээрээ бас давуу талтай юм шүү. За, тэгэхээр сар шинийн баярыг угтаад Мах маркетийн хамт олон одоо Нүнжиг буузандаа за багцын урамшуулалтай бэлэгтэй худалдааг бол зарласан байгаа юм. Тэгэхээр үзэгч та бүхэн одоо Нүнжиг бууз худалдан аваад, за багцаар нь худалдан аваад, за Нүнжиг брендийн хиамнаас одоо бэлгийн авах боломжтой болж байгаа юм. Ингээд үзэгч та бүхэндээ Мах маркет компани одоо танилцуулгыг, за мөн дээрэс нь одоо багцад яг ямар ямар бүтээгдэхүүнүүд багтаж байгаа талаарх мэдээллүүдийг одоо хүргэе. Нүнжиг. Хүмүүс аливаа хүнсийг хэрэглэхдээ өөрийнхөө алдагдсан элч энергийг нөхөх зайлшгүй шаардлагатай байгаа тэжээллэг бодис амин дэмийг авахын тулд бол хүнсийг хэрэглэдэг. Одоо ингээд манай Монголд удахгүй цагаан сар болох гэж байна. Цагаан сараар бол Монголын ард түмэнд нийтлэг хэрэглэдэг бууз гэдэг хоол хүнс байгаа. Бууз маань болохоор зэрэг үндсэн түүхийд болох гурил, махны шинж чанараас бол ихээхэн шалтгаалдаг. За, манай бүтээгдэхүүнийг сонгон авах үндсэн давуу тал нь бол дараах зүйлээр хэлж болох юм. Манай компани Монголдоо махныхаа салбарт анх удаага хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо болох ISO 22000 стандарт, мөн одоо үүний үргэлжлэл болох APCC 22000 стандартыг бол хэрэгжүүлээд байна. Эдгээр одоо олон улсын стандартуудыг хэрэгжүүлэн хамгаална гэдэг маань нэлээн олон одоо шалгуур үзүүлэлтүүдийг давсан байдаг. Үүнд нэгдүгээрт нь бол үйлдвэрлэлийн орчин маань олон улсын одоо хэмжээнд тавигддаг эрүүл ахуй, ариун цэврийн шаардлагыг бол бүрэн хангасан байдаг. Хоёрдугаарт нь ажилтнууд маань мэргэшсэн байх ёстой. Гуравдугаарт нь бол баталгаажсан одоо технологи горимын дагуу энэ маань явж гэнэ үү үгүй юу гэдгийг бол баталгаажсан байдаг. Эдгээр одоо хүчин зүйлийн үндсэн дээр бол нь тэнд үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүн маань эрүүл ахуй, аюулгүй байдлын хувьд эргэлзээгүй бүтээгдэхүүн гарах юм аа. Ингээд бид стандартынхаа дагуу үйлдвэрлэлийнхаа бүхий л урсгалыг бол нэг чиглэлтэй болгож чадсан. А мөн одоо ажилчид маань өглөө одоо ариун цэврийн наад захын шаардлага болох хумсаа шалгуулах, усанд орохоос ахиулаад нарийн мэргэжлийн одоо эмчийн үзлэгээр орж эрүүл мэндэнд тэнцсэн байдаг. Энэ нь болохоор маш чухал байдаг үйлдвэрлэлийн орчинд эрүүл хүн одоо эрүүл эргэлзээгүй хүнсийг одоо үйлдвэрлэх нөхцөл нь бүрддэг. Мөн үүн дээрээ бид баталгаажсан одоо технологийн карт, технологийн зааврын дагуу мэргэжлийн одоо мэргэшсэн ажилтнуудын хяналтын дор бол үйлдвэрлэлийн бүхий л үйл ажиллагаа явагддаг юм аа. Ингээд ер нь махны үйлдвэрлэлийн. Онцлог бол махаа хэрхэн хүлээж авахаас ахуулаад их шалтгаалдаг. Түүнийг одоо ямар цэвэр орчинд малын эмч үнэхээр үзсэн юм уу үгүй юм уу, эрүүл ахуйч үзсэн юм уу үгүй юм уу гэдэг энэ асуудал бол чухал байдаг. Манай компани одоо нэг давуу тал нь бол үйлдвэрлэлийн бүхий л дамжлага бол хараа хяналтгүй нэг ч дамжлага бол байдаггүй. Үүн дээрээ манай ажилчдын одоо сэтгэл шингэсэн хөдөлмөрч одоо ажилсаг эрүүл ахуйч байдал бол үнэхээр манай бүтээгдэхүүний эргэлзээгүй хүнс үйлдвэрлэхэд чухал нөлөө үзүүлдэг. Ингээд та бүхэн манай хамт олонны хөдөлмөрч одоо мэргэшсэн ажилтнуудын гараар бүтсэн сэтгэл шингэсэн Нүнжиг брендийн бүтээгдэхүүнээс сонголтоо хийгээрэй. Нүнжиг. 2018 оны сар шинийг тохиолдуулан 2018 оны 1-р сарын 21-ээс 2018 оны 2-р сарын 15-ны өдрүүдэд бэлэгтэй вакцин худалдаа явуулж хэрэглэгчдийн гэрт хүргэж үйлчилнэ. Нүнжиг 5 кг буудаснаас 5 уут бууз авсан тохиолдолд нүнжиг салиам 3 ширхэг, нүнжиг чанамал хям 1 ширхэг, баярын чанамал хям 1 ширхэг, гүзээний салат 1 ширхэг дагалдана. Дараагийн багц 105 мянган төгрөг. Нүнжиг 5 кг буудаснаас 3 уут бууз авсан тохиолдолд нүнжиг салиам 2 ширхэг, баярын чанамал хям 1 ширхэг, гүзээний салат 1 ширхэг дагалдана. Дараагийн багц 70 мянган төгрөг. Нүнжиг 5 кг буудаснаас 2 уут бууз авсан тохиолдолд нүнжиг салиам 1 ширхэг, баярын чанамал хям 1 ширхэг, гүзээний салат 1 ширхэг дагалдана. За, сар шинийн баярын идээ шүүсээр одоо тэр айлын одоо тухайн жилийн өнгийг тодорхойлдгоо гэж эрт дээр үеэс одоо манай одоо өвөг дээдсүүд бол ярьж ирсэн шүү дээ. Тэгвэл үзэгч та бүхэн одоо Нүнжиг брендийн буузаар баярын ширээгээ чимснээр за ирсэн зочдынхоо өмнө нүүр алаахгүй, за мөн дээрэс нь одоо таны тэр жилийн өнгийг бол гайхалтай сайхан гаргах бүтээгдэхүүн байх болов уу гэж бодож байна. За, хамгийн гол нь Нүнжиг брендийн буузнууд нь одоо амт чанар сайтайгаас гадна үзэгч та бүхэн нэг сумаар хоёр дулаа буудаад за сар шинийнхээ буузыг аваад за мөн дээрэс нь одоо баярын ширээгээ чимэх хиам одоо салатыг бас давхар бэлгэнд авах боломжтой болж байгаараа давуу талтай юм шүү. Дэлгэцний доор гарч байгаа утсуудаар холбогдоод үзэгч та бүхэн эдгээр одоо багцнуудаас сонгоод бас гэртээ үнэ төлбөргүйгээр хүргүүлэн авах боломжийг бол Мах маркетын хамт олон танд санал болгож байгаа юм. Ингээд үзэгч та бүхэндээ энэ удаад Мах маркет компани Нүнжиг брендийг санал болгож танилцууллаа.